Шийдлийн засгийн газар байгуулагдсан даруудад татан буугдсан соёл спорт аялал жуулчлалын яамны барилгыг хүүхд эмнэлэг болох тухай асуудал яригдж байсан. За гэвч эхнээсээ эмнэлгийн зориулалтгүй баригдсан энэ барилгад хүүхд эмчлэх бололцоо үндсэндээ байгаагүй юм. За тийм ч учраас дуудлага худалдаагаар худалдан борлуулж орлогоор нь хүүхд эмнэлгийн өргөтгөл барихаар шийдвэрлэлээ. Засгийн газрын 10 дугаар байр боيو хуучнаар соёл спорт аялал жуулчлалын яамны байрыг нээлттэй дуудлага худалдаагаар худалдаагаар шийдвэрлэсний дагуу төрийн эмч ороноос 2015 оны 3 дугаар сарын 8-ны өдрийн 11 цагт төрийн эмч орооны хурлын танхимд уг дуудлага худалдааг зохион болохоор одоо нийт мэдээлж байна. Уг дуудлага худалдааны доод үнэ болох тэр 5 тэрбум 941 сая 400 мянган төгрөг. Одоо энэ үнээс эхэлж дуудна гэсэн үг л дээ. Засгийн газрын 10 дугаар 1958 онд анх гэгэрлийн яамны барилга нэртэйгээр ашиглалтанд оржээ. Конторын зориулалттай байгууламж юм. 3 давхар нийт 1584 метр квадрат талбайтай гинэ. Дуудлага худалдааг эх 3 дугаар сарын 18-ны 11 цагт явуулахар төлөвлөж байна. Нээлттэй дуудлага худалдаа учраас сонирхсон хүн бүр оролцох боломжтой. Засгийн газрын 10 дугаар байрны хувьд бол засгийн газрын тогтоолд зааснаар уг дуудлага худалдаанаас орсон орлогыг бол одоо энэ лхсын эрүүл мэндийн дуусаг барилгад л хөрөнгө оруулалт бий оруулах гэсэн тийм засгийн газрын төлөвийн заалт байгаа. Засгийн газрын 10 дугаар байр буюу хуучнаар соёл спорт аялал жуулчлалын яамны барилгыг төрийн эмч хороноос 5 тэрбум 941 сая 400 мянган төгрөгөөр үнэлжээ. Засгийн газрын шийдвэрээр өмнө төрийн эмчийн хэд хэдэн объектыг дуудлага худалдаагаар борлуулж исэн удаа бий. Хамгийн сүүлийн жишээхэд Тагнуулын ерөнхий газрын бариулсан шинэ барилга дуудлага худалдаагаар амжилттай борлуулагдсан жишээ байгаа юм а.